өнөөдөр юм. За яг боловсруулын өнөөдөр бидний чанарын асуудал ярихаас илүүтэй бидний өнөөдөр яг энэ коронавирусын цар тахлын үед боловсруулын системийн талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд, замд онцгой онцгой комсос гаргаж байгаа шийдвэрүүд бидний одоо сэтгэлийг бас их хэмжиглүүлж байна. Одоо бидний саяын одоо яг зөв боловсруулын одоо байгууллага салбар маань тодорхой хэмжээнд авах ёстой арга хэмжээнүүд авч байгаа байх. Тэрийг нэлээд сайн ярил. Гэхдээ бодит байдал дээр өнөөдөр бид нэр 170 мянган одоо хүүхэд одоо сургалтаас одоо телевиз хичээлд огт үзээгүй те. Гур хичээлээ сүндэрсэн гэдэг сайн тоон мэдээлэл бидэнд өгч байна л да. Тэгэхээр энэ өөрөө юу хэлж байна вэ гэхээр бидний хувьд энэ асуудал дээр цар тахлын дараах одоо боловсруулын хөтөлбөр гэж тусдаа хөтөлбөр зайлшгүй байх хэрэгтэй байна. Энийг хэрэгжүүлж байгаа бид нар өнөөдөр одоо орхигдж байгаа бүх асуудлуудаа засаж залруулах зайлшгүй шаардлагатай байна. Нэгдүгээр асуулт нь цар тахлын дараах стратеги төлөвлөгөө гаргасан уу, гаргаж байна уу? За, ер нь одоо энэ өвчин бүгдээр нь мэдээ коронавигийн одоо мөн чанар бол яг одоо иргэнсэн, хэт их төвлөрсөн, томоохон одоо хотуудыг дамжиж дэлхийн нийтэд энэ тархалт өндөртэй явж байгаа. За, Монгол улсын хэмжээ хувьд бол одоо бидний хувьд давуу тал байгаа. Өргөн уудын нутаг бай 330 сумтай. Энэ маань өөрө 330 кластер буюу 330 одоо бид нэр үлгий бий болгож байна гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бид нэр өвчнөө халтаах байгаад сумдын сургуулиудад хичээлийг нэхлүүлээд бид нэр хяналтаа тавих юм боломж биднэрт байгаа. Яагаад тэгэхээр хөдөө орон нутгийн буюу одоо 170 мянган хүүхдийн чинь ихэнх нь хөдөө аав ээж дээр мал маллаад ингээ байж байгаа. Өнөөдөртөө бид нэр илүү бүтэн хамтдаа сайхан байгаа боловч ирээдүйд тэр хүүхдүүдийн асуудал үнэхээр хүндэрнэ. Нэг ялангуяа одоо багангийн хүүхдүүд дээр бол энэ танхимын сургалтын нэгэд явбал уг нь одоо зөв юм аа. Өнөөдөр бид нар ч гэсэн өвчнүүдийнхээ дүн шинжилгээг одоо бүрэн хийж чадахгүй байгаа. Аливаа шийдвэрийг гаргахдаа төлөвлөсөн нэгдсэн шийдвэр гаргадаг. Тэрийг бүгдэн дээр Монгол улсын хэмжээнд авчирснаа гэдэг. Энэ асуудлаас бид нар одоо ингэж бодит дүгнэлт рүү ормоор байна. Бодит шийдвэрээ гаргамаар. Тэгэхээр энэ дээр та бүхэн маань одоо бодож чинь улсын онцгой комисс шийдвэрээ гаргачих юм. Өмнө салбарын сайд бас нэг төвшөлтөд тэнхмийн одоо давтлагын асуудал орж ирсэн. Тэгээ нийгмээр бүгдээрээ одоо зөвхөн Улаанбаатар тийм асуудал ярих гэж байгаа юм шиг нийгэмд ойлгуулаад тэрийг одоо улсын онцгой комиссын дараа одоо үүсгэсэн байдлаар нэг шийдвэр гаргаа явагдаа. Тэгэхээр энэ чинь хоёр өөр нөхцлөө. Улаанбаатар за мөн одоо захийн одоо тэр сумдуудын асуудал хоёр бол шал өөр нөхцөл өөр орчин байгаа. Энэ асуудлууд дээр бид бүхэн бас улсын онцгой комиссаас сумын онцгой комисс, аймгийн онцгой комисс бүгдээ одоо энэ шатраатай зөв бодлуудад гаргаад энийгээ цааш нь хэрэгжүүлэх явах юм бол боловсруулалтын систем За, Ганнибал гишүүний асуултуудад хариулъя. За, зарим сургалтын тодорхой нэг өөр хэлбэр нь бид нар хэвлэмэл хичээлийг болгосон юм. Тэгэхээр 170 мянган хүүхдэд хэвлэмэл хичээл түгээж байгаа маань манай бидтрийн одоо зарим сургалтын нэг хэлбэр гэдэг бас гишүүдийг ойлгоосай гэж хүсэж байгаа. Энэ хүүхдүүд маань бол огт одоо телевиз хичээл үзээгүй биш. Тодорхой хэмжээнд телевиз хичээл үзэлт нь алдагдаад байсан учраас энэ дээр бол маш одоо шалтгаан арга хэмжээ авч өгсөн юм а. За, бид нэр цаг тахлын дараа авах арга хэмжээ хариу арга хэмжээнийхээ төлөвлөгөө стратегийг бол боловсруулаад баталсан байгаа. Хичээлийн жилийн агуулгыг давтаж үзэх, за нөхөн сэргээг сургалтын хөтөлбөрүүд боловсруулж гин, төрөвчлсэн сургалтын хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа. Хичээлийн цагийг хэрвээ одоо 2 сарын 1-ээс тодорхой хэмжээнд хичээлийг одоо орон нутг нийслэлээр нь ангилж ч юм уу танхимын бас хосолмол хэлбэрээр явуулах юм бол хичээлийн цагаа яаж нэмэгдүүлэх үү? За, зорилттой бүлгийн хүүхдүүдтэй одоо хэрхэн хурц ажиллах уу? Холимог хэлбэрийн сургалтыг яаж явуулах уу гэдэг бүх асуудлуудаа судлаад бэлтгэлээ хангасан байгаа. 2 сарын 1-ээс одоо энэ сургалтыг ямар хэлбэрээр яаж явуулах вэ гэдгийг бас төлөвлөсөн байгаа. Тэгээд
Сахин давтлагыг бол эхлүүлсэн байгаа гэдэг бас гишүүдтэй хэлгэсэн. Энэ нь бол ахлахангийн хүүхдүүдэд зориулсан нэг ангидаа 300 хүүхэд одоо хамрагдах боломжтой ийм сахин давтлагыг бол эхлүүлсэн байгаа. Төрийн доошон гишүүн бас санал дэвшүүлж ялээ. Тэгэхээр жишээ нь одоо англи хэлний багш нийслэлээс англи хэлний багш хичээл заахад 297 хүүхэд тэр одоо багшийг хичээл сууж авах жишээ нь энэ нь бол энэ Монгол улсын одоо нутаг дэвсгэр хаан амьдарч байгаагаас үл хамааран тэр багшийн зааж байгаа хичээл хамрагдаад багштайгаа яг амьд харилцаа үүсгээд ийм одоо хичээлийн програмууд бол хийгдсэн. Энийг улсын хэмжээнд 602 багш удирдах цохон байгууллага явж байгаа. За бид нэг 8 одоо энэ мэдээлэл технологийн компанитай хамтраад 90 сургуульд яг цахим одоо боловсролын шилжилт, цахим сургалтын технологи нэвтрүүлэх ажлуудаа бол хийгээ явж байна. За энэ нь бол эхнээсээ үр дүн гарч байгаа нь бидний одоо энэ хийж байгаа ахлахангийн хүүхдүүдэд зориулсан давтлага юм байнамаа. За 2 сарын 1-ээс хичээл сургалтын үйл ажиллагааг танхимын буюу хостмол хэлбэрээр одоо эхлүүлэх боломжийг зүгээр судлаад явж байна. Гэхдээ энэ ковидын нөхцөл байдал нийслэлд яах нь гэдэг нь бол одоогор бидэг таамаглаг дэвшүүлэх боломжгүй байгаа учраас аль хэлбэрт нь танхимын сургалт эхлэх вэ, аль хэлбэрт нь хосолмол байдлаар явах уу гэдгийг бол шийднэ. Хосолмол гэдэг маань бидний та бүхэн маань санаж байгаа бол 9 сарын 1-ээс эхлээд нийслэлд нэг тодорхой хэмжээнд хийж өгсөн сургалт гэсэн үг. Хосолмол сургалт маань танхимын буюу танхимын бус хэлбэрийг хослуулсан хэлбэрээр ийм сургалтыг бол хийх боломж нь байгаа юм байна гэдгийг судлаад энэ дээрээ бол бас тактик стратеги боловсруулад ажиллаж байна. Тэгээ таны саналуудыг бас хүлээж авлаа. За гүшүүд асуулт асууж өгөх гэж дууслаа. Цаг 30 минут